чинь төрөний тэнцвэрийн дөрвөн загвараараа ингээ харах юм бол бие махбодын хувьд халамжилж болж штэ. Тэ? Эсвэл одоо харилцааны хувьд халамжилж болж штэ. Уцаар яриад тэ? Миний ханаа өдөр хоолоо идсэн үү ч юм уу тий. Эсвэл одоо эхнэр нь гэртээ хүүхдээ хараад суудаг бол яриад одоо яаж ядарч гин үү өнөөдөр хэр байна хүүхдүүд ажгүй юу ч юм уу. Орой би юу авч очих вэ? Амттай мэдмээр санагдчих юм уу тий. Гих мэтчлэн тэр халамжийг бас янз бүрийн байдлаар яах нь. Энэ бас хуулиндаа заагаад өгсөн гэдэг үү? Үзүүлж болохоор байгаа. За. Тий. Сайн байцгаана уу? Өнөөдрийн Зуллагийнхан подкастаар Бэлгээ найз маань оролцож байна. За, сайн уу Бэлгээ? Сонин сайхан юу вэ? Өөрийгөө танилцуулаарай. Өөрийгөө танилцуулаад хоёул подкаст эхлэе. За, баярлалаа. За, сайн уу Зуллаа? Уул цаггүй удсан байна. Тэгээ баярлалаа. Ийм сайхан одоо нөгөө хүмүүст хэрэгтэй зүйлийг хийж байгаад нь үнэхээр их баярлж байна. Тэгээ бас өрсөнд баярлалаа. Чадсан ядан тэгээд мэдээлэл хүргэхийг хичээнэ. За тийм хүмүүст яг өөрийгөө танилцуулах юм бол намайг Эрдэнэ Элэг гэдэг хуульч болон сэтгэл зүйч мэргэжилтэй. Одоо бол яг сэтгэл зүйчээрээ ажиллаж байгаа. Мөн эрэг сэтгэл зүйн зөвлөх гэж явдаг. Мөн засалчаараа суралцж байгаа. Эрэг сэтгэл зүйн одоо яг засалч болох аялалтаа гараад бараг талдаа ороод явчихна. Ундаг юм эрэг сэтгэл зүйч нөгөө бид нар чинь өнцөг хүртэ үздэг шүү дээ. Нэг тэнцвэр гэл те тэнцвэрийн загвар гэл манай бэлгээч ихэвчлэн нөгөө хосуудтай гэр бүлтэй харилцдаг те тэгэхээр энэ тэнцвэрийн загварыг хосын харилцаанд хоёлоо буулгаад ярилцвал гэж бодлоо. За өнөөдөр бас яг эрэг сэтгэл зүйнийхаа талаар бас илүү төлхөө ярих гэж байгаа юм байна гэж ойлголоо. Мэдээж эрэг хоёлоо нөгөө хамтдаа энэ талаар суралцсан учраас илүү ойр байх баха. Тэгээд надад ч гэсэн бас яг анх эрэг сэтгэл зүйнээр сурч байхад тэнцвэрийн загвар их чухал санагдчихсэн. Хүмүүс нөгөө юу гэдгийг амьдраад явж явах явцдаа тий нөгөө амьдралдаа энэ тэнцвэр гэдэг зүйлийг хангаж чадаагүйгээс ер нь их тийм усын харилцаан дээр ялангуяа доголдлууд үүсдэг юм байна. Өөрөөр хэлбэл тэнцвэргүй одоо хосын харилцаа гэдэг бол тэнд хайр их чим устгах шийттэй байдаг юм байна гэдэг тэр зүйлийг айгуу тийм ойлгож харж исэн. Тэгэхээр одоо нөгөө эрэг сэтгэл дээр тэнцвэр гэдэг зүйлийг яаж авч үздэг вэ гэх юм бол дөрвөн талбараар хувааж авч үздэг тийм. За тэгэхээр одоо хамгийн ихэнд бие махбод, дараа нь ажил, карьер, дараа нь харилцаа. Үүний дараа бол утга учир гэдэг. Ийм дөрвөн талбарыг талбарт өөрөөр хэлэх юм бол хүмүүс маань анхаарлаа тэгш өгөх нь чухал гэсэн үг байхгүй. Одоо энэ дөрвөн талбарыг 100% гэж авч үзэх юм бол та энэ дөрвөн талбар дээр 25% анхаарлаа өгч чадчихэв гэдгээ одоо шалгаж үзэх нь шүү дээ. Тэгэхээр энийг л ингээл та яг тэнцвэртэй анхаарлаа энэ дээр өгөөл авч явж чадж байгаа бол таны амьдрал одоо гоё бүрэн дүүрэн байх нэ гэсэн үг байна. Яг 25% гэдэг чинь айгүй чухал ахгүй 25-25-аар ингээд 100% болж байгаа. Бид нар өвчлээ гэж боддог шүү дээ. Би нийгмийн харилцаанд аюу итгэвтэй шүү дээ. Аюу сайн. Тэ 50% махаа гэл тэ. Гэтэл тэр бие махбод тэ тэр гэр бүлийн харилцаагаа ингээд бид ингээд орхитуулсан байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нэгсэндээ нэг газар та 50% байгаад байгаа бол тэр нөгөө тэр чинь 25 байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл тэр нөгөө 25-ыг хаанаас авчваа гэдэг байгаа зү. Хаа нэгтгээс та аваад байгаа л гэсэн үг. Тэгэхээр одоо та нэг газар 50% байгаад байгаа бол тэр 25%-ыг нөгөө гурван талбараас авсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө гурван талбар дээр яах нь дутагдал үүсэж байгаа зү тий. Тэгэхээр нөгөө нэг одоо юугаар бол нэгсэндээ дүүчин дайчин гэж бодох юм бол дүүчин дайчин ингээд хоёр хүний жин тэнцвэртэй байх юм бол ингээд тэгшхэн тогтож чаддаг. Аль нэг талдаа хүнд болчих юм бол ингээд дэлгичээд нөгөө тал бууж чаддгүй шүү дээ тий. Яг л тэрэн шиг зүйл болно гэсэн санаа байна. Энийг одоо бид нар ингээд гэр бүлийнхаа загвар буюу хосуудын харилцаан дээр оруулаад одоо хувь хүмүүс маань ингээд ийм дөрвөн талбарт ийм тэнцвэртэй амьдраад явж байгаа хүмүүс хоорондоо гэрэлдэг байна шүү дээ. Тэгэнгүүт хувь юун дээр хосын харилцаан дээр хоёр хүмүүс маань нөгөө тэнцвэрийн загвар буюу тийм амьдралын тэнцвэр нь хэр байсан бэ? Тустай амьдраа явж байхдаа. За тэгээ нийлээд амьдраад ирэхлээр чинь яах нь нөгөө дангаараа байсан харилцаа маань ингээ хоёр болж эхэлж байна шүү дээ.
Тэгэхээр нэгсэндээ хэрвээ та ганцаараа байх үедээ танд одоо ажил карьер ч маш чухал хүн байсан гэж бодъё. Тэгээ ажил одоо таны амьдралын төв байсан байж болно. Өөрөөр хэлэх юм бол амжилттай байх одоо юу гэдгийг бусдад одоо үнэлэгдэх ч юм уу тий хүндлэгдэх тэр мэдрэмжээ илүү одоо нөгөө нэг ажил дээр амжилт гаргах зүйлээр олж авах гэж оролддог хүн байж болно тийм үү? Амжилтаар өөрийгөө бүрдүүлээд байна гэсэн үг. Өөрийнхөө хийх хэсгээл тийм хүн байжгаад хүнтэй гэрлэнгүүтээ яг л нөгөө ажил дээр их анхаарал яваад ах юм бол нөгөө талаас ямар гомдол үүсдэг вүлээ? Тийм шүү дээ. Тий анхаарал халамж дутаад тий. Чи ингээд гэртээ барыг цаг зарцуулдаггүй, чи ингээд надтай хамт байдгүй, гоё юм одоо юу гэдэг кино үзлүүч тайраа зарцуулж тийм гомдлууд үүсдэг тий. Тэгэхээр эн чинь нөгөө нэг дөрвөн талбараараа харах юм бол та ажил карьер тал дээр илүү их анхаарлаа өгөөд байна. Буюу гэтэл та гэрэлцэн бол яах вэ гэхээр одоо нөгөө харилцаа тал дээрээ буюу ажил карьер дээр ганц би байхдаа хитэх анхаардаг байсан бол гэрэлснийхаа дараа харилцаа тал дээр илүү анхаарахгүй л харилцаан дээр ч асуудал үүснэ гэсэн үг хаа зү. Тэгэхээр бид нар тэгвэл манай бэлгээс чи хуульч шүү дээ. Тэнцвэрийн тал дээр юм байдаг юм байна те. Яг хуулиндаа бүр Монгол улсынхаа хуулиндаа тэгвэл тэгэж ярил босоодын эрх үүргийг яагаад яг яаж зааж өгсөн байдаг те. Бид нар чинь нэг эрхэл эдэлдэг шүү дээ те. Би эмэгтэй хүн хэмжээ чи намайг тэгэх ёстой гэлтэй би нөхрөөсөө нэгчээдэг те. Гэтлаад дэргээд өөрөг байгаа шүү дээ. Тэр чинь тэнцвэртэй нөгөө л тэнцвэртэй гэж. Яг тэгэхээр нөгөө тэнцвэр ярихаар зэрэг одоо бол хосуудын харилцаанд нөгөө хуулиар зохицуулж байгаа эрх үүрэг яаж тэнцвэртэй байх юм гэдэг талаар асууж байна. Тийм үү? Тэгэхээр хуулиндаа хосууд маань тэгш эрх эдэлж адил үүрэг хүлээнэ гэж заасан байдаг. Тэгэхээр тэгш эрх эдлээд адилхан үүрэг хүлээнэ гэдэг ааз. Гэтэл хүмүүс яагаад одоо яг бодит амьдрал дээр маргаад эхэлдэг вэ? Тэр нөгөө үүрэг юм л нэг тэнцвэргүй байгаа юм болов. Нэг талаас бас тийм гэж үлдэж шүү нөгөө эрхээ эдлээд байгаагаас мэдрэхгүй ч гэсэн бас хүмүүс идэг тийм. Эрхээ эдэлж байгаа мөртлөө үгүй би л үргээл бүллээлээд юм. Бас тийм хүмүүс байдаг. Тийм. Тэгэхээр яг хав тэнцээ нөгөө тэнцвэргүй байгаа учраас л тийм мэдрэмж орж ирээд байгаа зү тийм. Нэгсэндээ одоо танд одоо 50% эрх байгаа бол 50% үүрэгч бас байгаа. Тэгэхээр нөгөө энэ тэнцвэргүй байдал түрүүний нөгөө дөрвөн тэнцвэртэй ингээд хараад үзэх юм бол яаж юм гэхээр та магадгүй эрэгтэй хүмүүс яадаг вэ? Би мөнгө олж ирээд тэрийг ингээд авчираад өгөөд тэгээ гэр бүлээ тийжээж байгаа ингээд болоо гэж бодчихдог тийм. Энэ одоо нөгөө нэг өөрийнхөөс нь үзүүлж байгаа хамгийн том хайр халамж ингээд бүх зүйлийг магадгүй агуулсан гэдээ ойлгочдөг тийм. Гэтэл эмэгтэй хүмүүс одоо тийм загвартай гэр бүлд эмэгтэй хүмүүс ихвчлэн юу гэж гомдлох нь харагддаг вэ гэхээр үгүй тэгээ тэр мөнгөөрөө намайг ингээд чи бүх хайр халамжаа орлуулад ах юм. Эн чинь ингээд болохгүй шүү дээ. Надаа ингээд илүү гоё юм дотны харилцаа хэрэгтэй байна, анхаарал хэрэгтэй байна гэд ингээд яриад эхэлдэг тийм. Тэгэхээр зэрэг тэнцээ одоо юу гэдгийг нөгөө нэг тэнцвэргүй байдал байгаад байгааг л хэлээд байгаа гэсэн үг. Одоо тэнгуут хуулийн 10 дугаар зүйлд юу зохицуулсан байдаг гэхээр хосууд энэ эрх үүрэг гэдгийг яг зааж өгсөн байдаг. За энд болохоор хамгийн ихэнд ямар зүйл байдаг талаар ер нь мэдгүй. Зулаа минь юу гэж бодож байна. Яг нэг ямар үнцдэг вэ? Мэдгүй. Би хөл мэдгүй. Ямар ч байсан нэг бусдын эрхээр тэ миний эрх хязгаарлагдсан гэсэн л нэг хуулийг би нэг жоохон сонсч ирсэн. Гэтэ энэ гэр бүлийн хууль юм уу тэ нэг үндсэн хууль юм уу сайн мэдгүй байна. Тийм тэгэнгүүт гэр бүлийн тухай хуулийн дээр 16-д болохоор хосуудын хүлээх үүрэг дээр юу байдаг хамгийн ихэнд бие биедээ өмч байх гэдэг үүрэг байдаг. Энийг тэг хүмүүс төдийлөн ингээд сургалтаар ч гэсэн орж явахад мэддэггүй. Одоо гэр бүлийн тухай хууль дээр хамгийн нэгдүгээрт өмч байх гэдэг үүрэг байдаг. Бүрт чи хуулиндаа заасан гэдэг шүү дээ. Энийг зөвхөн бид нар чи нэг юм ёс суртахуунаараа л тий угаасаа гэр бүлтэй би болсон бол өмч байх үүрэгтэй гэж явж байгаа шүү дээ. Бүр хуулиндаа үгэн заасан. Тийм бүр хуулиндаа байдаг. Тийм тэгэхээр зэрэг хууль гэдэг зүйл дээр хүртэл энийг ингээд одоо хуульчлаад хүчгсэн байна. Тэгэхээр би биедээ үнэнч байх. За тэгээд одоо үр хүүхдээ хамтран өсгөн хүмүүжүүлэх. Тийм үү? Гэтэл хамтран өсгөн хүмүүжүүлэх гэдэг байгаа зү тийм. Тэгэхээр хамтран гэдэг чинь та 50% та 50% гэсэн үг.
Тэгэхээр түрүү нөгөө миний ярьдагчлан нөхөр гадуурх бүх ажлаа зохицуулаад эхнэр хүүхдээ хараал тэгэнгүүт эхнэр ажил хийхгүй хүүхдээ хараал ивэл яах юм? Тэн чин амар их стресс үүснэ, нийгмийн харилцаанд орохгүй нөгөө дөрвөн талбарын харилцаа холбоо талбар дээр асуудал үүсээд ирж байгаа зү. Гэтэл нөхөр нөгөө ажил хийгээл завгүй ядраал ингээл хүүхдүүдээ орой нөгөө унтсан хойно ирээл ч юм уу ингээд тэгэхээр нөгөө хүүхдээ хамтдаа өсгөж хүмүүжүүлэх гэдэг дээр бас ингээд дутагдал үүсэж байгаа зү гэх мэтчлээ яг нөгөө тэнцвэрийн дөрвөн загвартайгаа энэ хуулийн үүргийг холбох юм бол иймэрхүү гарч ирж байгаа гэсэн санаа гэлэх гээд. За тэгээд дараагийн ах нь юу гэсэн гэдэг вэ гэхээр нөгөө халамжлах гэдэг зүйл байдаг. Тэгэхээр халамжлах гэдэг чинь ер нь ямар төрлөөр хүн бие халамжилж болд юм бол солио гэж бодож байна. Халамжлахаа яна бид халамжгүйтэй амьдрэх юм бах та. Хамгийн гол нь эхлээд би энийг ойлгоод хүндлээд хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байх тий халамж гэдэг бол. Тэгээд үнэхээр ингээд ихтер өнөдөр ажилгүй нөхөр өнөдөр ажилгүй бол зүгээр баг зүйлээс л эхэлнэ шүү дээ тий. Өнөөдөр оройныхоо чи минь ядарч байгаа бол өнөөдөр ихтгэн амарчээ би хоолоо хийч. Тийм тэгэхээр тэрэнд айгүй баярлалтай шүү дээ. За ингээд тий. Тэгэхээр нөгөө халамжлах гэдэг хэсэгт чинь төрөний тэнцвэрийн дөрвөн загвараараа ингээ харах юм бол бие махбодын хувьд халамжилж болж шүү дээ. Тий. Эсвэл одоо харилцааны хувьд халамжилж болж шүү дээ. Уцаар яриад тий. Миний ханаа өдөр хоолоо идсэн үү ч юм уу тий. Эсвэл одоо эхнэр нь гэртээ хүүхдээ хараад суудаг бол яриад одоо яаж ийн ядарч ийн үү өнөөдөр хэр байна хүүхдүүд ажгүй юу ч юм уу. Орой би юу авч очих вэ? Амттай мэдмээр санагдчих юм уу тий. Гэх мэтчлэн тэр халамжийг бас янз бүрийн байдлаар яах нь энэ бас хуулиндаа заагаад өгсөн гэдэг үү? Үзүүлж болохоор байгаа. За. Тий. Хүндэтгэх. Нөгөө хүндэтгэл гэж ярьдаг шүү дээ тий. Тэгэнгүүт нөгөө хүндэтгэл чинь бас хуулинд байгаа. Би хүндэтгэх гэдэг. Тэгэхээр зэрэг эн чинь юу чухал шүү дээ. Тийм хүндэтгэл гэдэг чинь эргээгээд хүн нөгөө хүндэтгэлийг өөрөө юугаар олж авдгийг гэдэг айгүй чухал байгаа гэдэг. Түрүү нөгөө тэнцвэрийн дөрвөн загвар дээр ярьснаар би ингэсэн шүү дээ. Хэрвээ хүн ингээд өөрийгөө айгүй их ажилж хөдөлмөрлөөд одоо амжилт гаргаснараа өөрийгөө үн цэнийг бүрдүүлээд тэгээд тэрүүгээр нь хүн магтахаар ингээд хүндлэгдэж байгаа юм шиг ойлгохдаг байж болно. Тий. Эсвэл одоо юу гэдгийг өөрийнх нь бие махбодд нь ингээл айгу анхаарал ч юм уу тий. Одоо анхаарал тавьж байгаа. Тий. Тэр зүйлийг хүндэтгэл гэж бас ойлгож болно ч юм уу тий. Тэгэхээр нөгөө хүндэтгэл гэдгийг нөгөө хүн өөрийнхөөрөө хүндэтгээд байхад нөгөө хүн хүндэтгэж гин гэж бас ойлгохгүй байх боломжтой шүү дээ. Тий. Тий. Бид нар өстой хуулиа яг судлах яг хэрэгтэй юм шиг санагдлаа. Энд чинь ингээд бүр ингээд эрх үүргээрээ ингээд заагаад өгсөн юм дэр тий. Түрүү найз нь тэгэж асуух гэсэн. Тэгвэл нөхрүүд ингэж гомдлдог шүү дээ. Нэг нэм гомдлууд айгүйх байдаг. Би гадаа гараад гэрт ороод тэгвэл одоо ингээд юм болох ёстой юм. Би ингээд гадаа гараад мөнгө олж ирнэ. Гэр бүлээ ингээд хийжээ. Тэгсэн мөртлөө би гэртээ орж ирээд бас одоо хүүхдэд одоо тий зөөлцөн тий. Би одоо бас л ингээд одоо оройны хоолой би хийлцэх ёстой юм. Гэж нэг тэгэж чалчхан жорж ирдэг ихчүүд их байдаг шүү. Нэрээ чалчхан гэдэг айгу дургу нөрөх баг. Тэгтээ хатуугаар хэлж чинь. Би ийм кейс айгу олон сонссон. Энэ тал дээр. Мэдээж манай бэлгээ дээр ч гэсэн нэг юм хөндөд орж ирдэг баг гэж үзсэн чинь. Тэгэхээр яг одоо нөгөө нэг ийм байгаад байна шүү дээ. Айл гэр болгонд л тий нэг ийм та одоо юу гэдгийг нэг юм сэтгэлд нийцэхгүй тий. Үгүй би ингэмээр тэгээд тат чи ингээд байна тий. Эсвэл ингээд одоо энэ зүйл дээр ойлголцохгүй юм ч юм маргаантай зүйл байгаа шүү дээ. Угаасаа. Тэгэхээр яг би яг ийм хуульч хийгээд сэтгэл зүйч мэрэгчлээ хүний үднээс одоо яг энэ сэтгэл зүйн талбарт ажиллаа явж байхдаа харж байгаа зүйл бол хүмүүс одоо энэ нэг юм шийдэж чаддаггүй юм төвхтэй асуудалтай их олон тулахгүй тулд яах вэ гэхээр болж өгвөл тэг гэрлэлтийн гэрээ мөн түүнийхээ өмнө тэр одоо хосууд сэтгэл зүйч юм уу мэрэгжлийн хүн дээр очиод харилцааны зөвшөлтслийн дүрм гэдэг юмтай олчвол зүгээр санагддаг. Одоо яг тэр зүйлээр бид нар магадгүй ирээдүйд үүсэх энэ маргаантай зүйлийг багасгах боломжтой гэж би бол хараад байгаа. Яагаад тэгэхээр одоо нэг юм байгаад штэ. Одоо түрүү яг хэлж дээ те
би яагаад гадаа гараад эр хүнийхээ ажлыг хийчихэд гэр дотор ороод бас ингээд эмэгтэй хүний ажилд оролцолтод байгаа юм бэ гэд тэ. Энд чинь эргээд тэр эрэгтэй хүний өөрийнх нь магадгүй харж өссөн загвартай зөрчилдөд байгаа учраас дотоод дотн зөрчилдөө үүсгэж байгаа байхгүй. Тэгээ одоо магадгүй тэр залуугийн гэр бүлд илүү аавын байр суурь давамгаалсан эцгийн хэрэгтэй ус давамгаалсан гэр бүл төссөн хөлтөж болно тий. Тэгэхээр эр хүн гэдэг бол гадааврах ажлаа зохицуулчаад харин дараа нь бол ингээд одоо гэртээ орж ирээд хоймортой сууж идэх ч байдаг юм тий. Тэгж боддог байтал орчин үеийн нийгэмд нөгөө их нэртэйгээ зохицоод амьдрах гэсэн чинь яаж ах нь тий. Ингээл Facebook, Instagram-аар дүүрэн гоё их нэртэй гоё хоол хийж өгч байгаа залуугийн пост рил яваад байна шүү дээ. Тэгэхээр чи нөгөө ихнэр бас тэгж баймаар л шүү дээ. Тийм. Тэгэхээр нөгөө тэр зүйлийг хүсэж байгаа хүн чинь эргээд нөгөө шаардаад үгүй чи ингэж яхэр нөгөө хүн дотроо зөрчилдөд ингээ асуудал үүсээд байгаа учраас хосууд маань тохиролцож болно шүү дээ. Хин одоо хамгийн нөгөө энэ тэнцвэр алдагдаж зөрчилдөө үүсдэг үе ялангуяа хүүхдтэй болох үе гэдэг байхгүй. Энэ бол сэтгэл судлал бүр ингээд хэвийн хямралын жилдээ ордог. Тэгэхээр яг энэ үе дээр хүмүүс яаж байгаа вэ гэхээр нөгөө тэнцвэр алдагддаг буюу эхнэр бол яадгийн нөхөн үржиж чаддаг штеп байглаасаа нөхөр угаасаа нөхөн үржиж чадахгүй тийм. Тэгэхээр эмэгтэй хүн одоо нэг хүүхэд гаргаад одоо юу гэдгийг өөрийн гараас гаргахын тулд гэх юм уу тийм яг ингээд одоо эрэгтэй хүний хийж чадахгүйгээр хүүхэд өсгөх зайлшгүй шаардлагатай баг нэг хүүхэд дээр 2 жил байгаа зү. Тийм шүү 2.5 цэцэрлэгт ордлын гэх юм бол 2. Тийм үү. Одоо эр хүн хийж чадахгүй юм чинь эмэгтэй хүн хийж таарна. За тэгээ нөгөө төрсний дараа одоо хөхүүлэх буюу дор хаяж эмэгтэй хүнийг хүүхдийг 1 жил хөхүүлж таарна. Тийм үү. Тэгэхээр энэ үед хүссэн ч эсвэлсэн ч нөгөө эмэгтэй хүний одоо нөгөө орлого олох тийм одоо өмнө нь хөшгөө одоо хэвийн одоо гадуур үйл ажиллагаа харилцаа холбоонд ороод ингээд явах боломж нь хязгаарлагдаад эхэлж байгаа зү. Тэгэхээр энэ үе дээр хүртэл нөгөө тохиролцоо зөвшөлтсөл гэдэг юм үнэхээр чухал хэрэгтэй болдог. Энэ үе дээр нөгөө тэнцвэр алдагдчихдаг буюу эхнэр байнга гэртээ байгаа учраас нөхөр ороод ирлээ тий ажиллаж ороод ирлээ яах вэ? Эхнэр ингээл бүхэл юм бэлдээл өгөөл ингээл явж гин. Гэтэл энэ зүйл чинь нэг хэсэг хугацаанд л үргэлжилж байгаа. Эргээд магадгүй эхнэр ажилд орох ч юм энэ үед чинь хоёулаа хамтарч хийх хэрэгтэй болно үстэй. Хин нэгэн эрт ирсэн хоолоо бэлтгэж байдаг юм уу? Болим хаа гаргачих байдаг юм уу гэдэг шиг ингээд нөгөө хамтарч ажиллах шаардлагатай болж эхэлнэ шүү дээ. Ялангуяа одоо юу гэдгийг бидний нэлээд өмнөх үед бол одоо юу гэдгийг хөдөө магадгүй амьдарч исэн бол яах юм? Мэдээж хэрэг адуунда эрэгтэй хүн явдаг ч юм уу тий гадуур нөгөө одоо отог мотогт явдаг ч юм уу эхнэр хүн гэрийн доторх бүх ажлыг хариуцдаг байсан бол одоо цаг үе чинь тийм биш болсон. Хоёулаа яг адилхан орлого олдог, яг адилхан ажил хийдэг ч юм уу тий яг ингээд нөгөө бүх асуудал өөрөө тэгш байх тэр шаардлагыг бий болгоод байгаа юм уу гэж би бол хараад байгаа. Тэгэхээр тэр зөвшөлтслийн дүрм гэдэг зүйлийг хийх хэрэгтэй, цаашлаад гэрлэлтийн гэрээг хийх хэрэгтэй. Энэ нь бол эргээгээд хосуудын амьдралд бол одоо даатгалтай адилхан гэж би боддог. Хэрэгтэй. Нэрэ бидний үед ч амар нэг хайр дурлал мурлал гэж очиж суудсан болохоос шүү дээ. Энэ өнцгөөс харж байгаагүй би өөрөө ч харж байгаагүй юм аа. Олж авлаа. Тэгээд одоо яг гэр бүл зохиогч байгаа тий. Зохиоё гэж шийдвэр гаргаж байгаа хүмүүс хоёуланг ч юм энэ подкастыг үзвэл бас хэрэгтэй зөвлөгөөнүүд явж байгаа л гэж одоо энэ нөгөө хөтлөгчийн хувьд их баярлаад л сууж байна би. Нэр энэ хэлээд өгчвөл нэрээ энэ дэр алдахгүйсэн шүү дээ. Тэгээд сая нэг фейс дээр нэг эвгүй юм болоод харчлаа. Тэ хүүхдүүдийнхээ нүдэн дээр одоо ихнэрээ амийн хүнээс хэрэг гарсан байна. Гэт тэ. Энэ тал дээр сэтгэл зүйчийн хувьд магадгүй адилхан ихнэр хүний хувьд тэр хос ингээд яагаадсан бол ийм болохгүйсэн бэ? Тэ яагаад бүр ингээд тартагтаа ингээд тулж байгаа. Би харин яг тэрийг ус үзсэн өчигдөр зариг цэгийн дээр гарсан байсан. Тэгээ бүр үнэхээр сэтгэл бүр ингээд амар эмзэглсэн. Ялангуяа тэр хүүхдүүдийнх нь мэдүүлэг энэ төр юмнууд нь орсон билээ. Тэрийг хараад үнэхээр өстой уйлмар байсан. Одоо юу гэдгийг гэр бүлийн харилцаа гэдэг чинь яг үнэндээ бол өөрөө зүгээр гэрэл واخгүй тохиролцоо. Хоёр хүн хоёулаа илүү одоо сайн сайхан зүйлд тэ амьдралаа утга учиртай болохын тулд нэгдэж нийлж тэр утга учир зорилгот хүрэх гэж явж байгаа л зөв шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол гэр бүлийн харилцаанд орж байгаа гэдэг маань маш том үүрэг хариуцлагыг цаана үүсгдэг буюу эндээс бүхэл бүтэн хүн гарч ирдэг. Хүүхдүүд гарч ирдэг тийм. Тэгэхээр одоо тэр аимшигтай хэрэг явдал бол юунаас болж ийн гэхээр эн чинь одоо гэр бүлийн тэр хүчирхийлэлтэй харилцааг
даймжирсан л байгаа үстэй тийм. Даймжирснаас болоод одоо бие биенийхээ бүр ингээ амийг игүтэх. Тэгээд тэрний цаана олон хүүхдүүд хохирч үлдэх. Тэгээд бүр тэр хүүхдүүд ингээд нүдэрээ харж мэдэрсэн. Тэгээд тэр одоо юугаарч хизээч сольж болохгүй тийм орлуулж идэгж тэгээд чадамгүй тийм маш том гэмтэл. Тийм гэмтэл. Тэгэхээр зэрэг тэрнээс одоо бид нар яаж урьдчилан сэргийлж болох юм бэ гэхээр гэр бүлийн харилцаа гэдэг би л бол хувьдаа л зүгт гэж бодож байгаа. Гэр бүлийн харилцаа гэдэг энэ том үүрэг хариуцлага бүхий харилцаанд орохдоо одоо бид хоёр хоорондоо яаж харилцаж болох юм? Яаж харилцаж болохгүй юм гэдэг хэл хязгаарыг анханасаа тогтоогод өгчүүл. За магадгүй нэгэнд гэрэлчээд өнөөдөр явж байгаад одоо гэр бүл дээр асуудал үүсээд хэрүүл маргаан гарлаа тий. Тэр хүмүүс ч хөөрхий болохгүй л явж исэн л үеж таараа тий. Уг нь хоорондоо ив зүгөө олчиж чадна л гэж явж исэн баг. Гэхдээ хамгийн харамсалтай зүйл нь нөгөө ийм маргаантай зүйл ингээд гурдагчд гэдэг энэ тусламж авахгүйгээр шийдэж чадахгүй ингээд яваад байх тусам улам хүндрээд идэг. Тэгээд эцсийн төвшөндөө хүрч байгаа тэр аюул нь ер нь тийм байгаа гэж харж байгаа. Тэгэхээр нөгөө хүчирхийлэлтэй харилцаа гэж яг юу юм? Таны одоо өөрийнхөө хинч зөрчиж болохгүй хэл хязгаар гэж юу юм? Тэ? Энэ зүйлсийг мэдхгүйгээс хитрхи гүн явцсан. Хитрхи хэрхээ зөрчүүлсэн. Тэ? Хитрхи хэл хязгааргүй байцсан гэсэн үг байгаа зү тэ. Тэгэхээр энд яг бас Монголын нөгөө одоо зан заншлын хэм хэмжээ гэх юм уу тэр зүйлс бас их нөлөөлдөг байх. Одоо тийм өгнүүд үйдэг шүү дээ. Жишээлбэл юу гидс хагаравч тогоондоо тийм өөр ямар зүйлээ олгоо хагаравч тогоондоо тийм одоо гих мэтчлээ одоо нэгсэндээ гэр бүлийн асуудал гэдэг бол яг гатшаад хэлж болохгүй тийм тэрнээс болоод магадгүй одоо ингээд өөрийг нь хүчирхийлээд байхад тийм эсвэл ингээд цохид зодоод байхад ийм янз бүрийн бүр ноцтой юмнууд болоод ахад цагтаад мэдэгддэг. Уг нь бол таны эрхийг хамгаалах гад энэ улс орон чинь бүхэл бүтэн ингээд цагдаа гэдэг байгууллага ажиллаж штэ. Таны татвараар тэр хүмүүс цалинжаад ингээд ажиллаж байна. Манай цагдаагийнхан бол үнэхээр энэ тал дээр сайн ажилдаг гэж би боддог. Тэгэхэд одоо ядчил тэр хүний анхны тэр хэцүү үйлдэл дээр нь одоо цагдаад мэдгдсэн бол тэг ийм одоо гэмт хэрэг амь нас бүрлгэх хэмжээнд бол хүрэхгүй гэж би бол боддог. Тэгэхээр зэрэг хүмүүс маань одоогийн ялангуяа тэгээд ийм хэрэг маргаанууд ингээд нийгэмд дийгдэж байгаа нь одоо бүр ингээд тэг хүмүүс болгоо одоо бид нар ингээд 1 секундэд хэдэн бараг хичнээн их мэдээллийг авах боломжтой болчихлоо шүү дээ. Энэ нэгэн бодлын ингээд одоо юу яагаад югдвлээ сэргийлээд байгаа юм шиг боловч нөгөө талаараа аюултай сэтэл өгöd байгаа байхгүй юу? Ингэж болтго юм байна тийм мансуурсан согтуурсан үедээ юу ч хийж болох. Баг ингэх ёстой байсан юм шүү тийм. Надад тийм санагддаг тийм гэдэг аюулыг бас сануулад байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ таны бие махбодод халтаад л байгаа бол хэрвээ таныг ямар нэг байдлаар одоо ална гэж сүрдүүлээд утга мис бариад ч юм уу тийм занал хийлэл танд ирж байгаа бол энийг цагдаагийн байгууллагад мэдэгдэх хэрэгтэй. Өөрийнхөө одоо эрх ашгийг хамгаалах хэрэгтэй. Хүн ингээд өөрийнхөө үнэт зүйлийг одоо өөрийнхөө тэр сайн сайхан байдлыг ер нь ямар ч цаг үед одоо улс орнороо ч гэсэн ингээ харахад тэмцэж олж авдаг үстэй. Бидний одоо жишээ нь бид нар ингээд аюу цөөхөн хүн хамтаа ирнэ. Тусгаар тогтносон Монгол улс үстэй. Эний чинь хичнээн олон хүний амь нас хүчин чармаалтаар тэмцэллээр олж авсан бэ тэмцээгүй бол бидэнд ийм юм олдохгүй шүү дээ. Яг тэрэн шиг хүн ч гэсэн өөрийнхөө тэр эрх чөлөө, аюулгүй байдлын төлөө одоо өөрийгөө хамгаалах нь бол тэр хүний үүрэг байхгүй юу? Тэгэхээр эргээгээд гэр бүлийн хуулинд байгаа энэ эрхүүд үүргүүд энэ бол эргээд өөрөө үндсэн хуулийнхаа эрхтэй хүртэл холбогддог. Тэгэхээр хүн бол өөрийгөө хамгаалах үнэхээр үүрэгтэй. Тэгээд одоо өөрийгөө хамгаалах гэдэг чинь гэр бүлийн харилцаанд эргээгээд үр хүүхдээ хамгаалах гэдэгтэй холбогдож байгаа байхгүй. Тэр хүүхдүүдийг одоо эрүүл сэтгүүтэй эрүүл одоо Монгол улсын иргэн болгохын тулд ээж аавын үүрэг гэдэг асар чухал гэж би бодож байна. Тэгээд төрөний хэрэгтэр бол үнэхээр бүр ингээд тийм үнэхээр аимшигтай, үнэхээр харамсалтай. Одоо ингээд ярьцгаар шүүмжлүүлэх юм уу? Магадгүй хүмүүс хатуу санагдах юм болов. Гэхдээ яг ингээд ярьсан чи зориг ороод хэлмээр санагдлаа. Аауд уг нь эхнэрээ одоо ингээд дарамтлаад эхнэртэйгээ зөв бус харьцаад байгаа бүртлээ октодоо хайрлаж идэг шүү дээ. Гэтэл таны өчнөө их төр хайрлаж байгаа охин чинь таны эхнэртэйгээ харилцаж байгаа харилцааг л зөв гэж бодож өгсөн шүү зөв гэж бодож одоо
та их нэртэй хүндэтгэлгүй хандаад идэг бол тэр охин намайг ингээд ганц нэг цохоод авах хиймээ юм бэ те гэж бодоод өгөөс өссөн байдаг шүү дээ. Гэр бүлийн тэгэхээр ингээд та үнэхээр одоо өөр хүүхдэд хайрлаж ивэл эхнэртэйгээ харилцаа тий магадгүй та хүүгээ хайрлаж ивэл нөхрөө хүндэтгэл чинь эргээд таны хүү бас эхнэртэй одоо хүндэтгэл байдаг шүү гэж хэлмээр юм шиг санагдлаа тий ингээл нөхөртөө би өнөөдөр ингээ хүндэтгэлгүй ингээл хүүхдүүдийнхээ хажууд тарцаад ивэл миний хүү очиод угаасаа эхнэрүүд миний толгоор хурж ирээд тоншчил байх хэрэгтэй гэж нэг юм тийм ойлголттой өссөн. Өстэй юм шиг санагддаг. Тэгэхээр та өөрийнхөө одоо үр удмыг сайн сайхан явуулъя гэж бодож ивэл өнөөдрийн та бүхний харилцаа, хандлага хоёр биендээ хандж байгаа чи ирээдүйд бас нэгэн гэр бүлийн хүмүүжилт маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа шүү гэж хэлмээр санагдлаа. Зарим хүмүүс хатуу санагдсан болоод өршөөгөрөө тий. Тийш дээ. Угаасаа нөгөө нэг тэр чинь ингэж ярьдаг шүү дээ. Одоо хүүхдүүд ингээд өөрийнхөө өссөн гэр бүлээс тодорхой загваруудыг авчирч байгаа шүү дээ тийм. Дахан дуурайх загвараар бүхэл зүйлийг харж байгаа. Тэгээд нөгөө нэг одоо асуудлыг шийдэх тэр одоо юу гэдгийг гэр бүлтэйгээ маргалдаад ингээд юм болоход тэр хүн өмнөх загвараасаа буюу тийм өмнө харгалгаагаа хүртэл тийм. Дахан дуурайх загвараасаа яаж авдаг вэ гэхээр тэр зүйл яг зургийн аппаратаар так гэдээ аваад ингээд хадгалсан юм шигээр. Хэмжээнд үлдчихсэн. Одоо бидний нөгөө яриад байдаг далд тухамсар гэдэгт үлддэг. Ээжүүд тэгвэл айгу зүгээр юм шиг санагддаг шүү дээ. Одоо ч бас яг нэг үе бодвол эхнэрүүд бас даам бас байх нь байна бай тий. Тэгэхээр нэг эргүүлээд нөгөө 10 жилийн дараа хоёлаа ингэ суусан чи хөөе одоо ингэ хөвгүүдээ ирэх ашиг гэд ярьж магадгүй шүү дээ тий. Тэгэхээр одооноос ингээд за одоо шийдвэр гарах төвшөнд би газараа мэдэхгүй тий. Би аавтаа чи ярилцъя. Би ааваас ч асууя. Өө ээж нь энийг ааваас ч айгаа тий. Тий. Аав чинь зөвшөөрөл хоёлоо гэд. За энийг хий. Гэвэл ингээд нөгөө тэр хүүгийн дотор эрэгтэй хүн чинь өрхийн тэргүү шийдвэр гаргах чинь уг нь би юм бэ тий. Ээж надаас ингээд одоо цохид зодод тахгүй ч гэсэн тий ингээд ээж ингээд ааваас айдаг юм биш үү гэдэг. Тийм жижигхэн тийм ахуй соёлоороо бас тэр хүмүүжлийг дамжуулж надад их зүгээр юм шиг санагддаг. Гинт ингээл ингэж болохгүй байсан маа гэл өөртөө үлгэрэлж ингэж болохгүй юм яриад одоо так ерөөсөө ингэ таслан зогсоо гэхээр энэ боломжгүй байдаг л да. Тэгээд түрүү бэлгийн юмнаас хоёлаа нөө тэнцвэрээсээ хайлаад асуул хил хязгаар гэж ярьлаа шүү дээ. Хил хязгаар бас чухал тий. Нөгөө хосын харилцаанд гэр бүлийн харилцаанд өөр найз нөхдөй харилцаанд гэсэн бүх юм дээр л хил хязгаар гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр нөгөө хил хязгаар гэдэг чинь бид нар юу гэмдээ хил хязгаараа өөрсдөө нэг юм хил хязгаар тогтоочоод тэрийгээ өөрөө барих чадамж нэг чухал юм шиг надад санагддаг. Өөрийнхөө хил хязгаарыг өөрөө тогтоон барих чадвар юм. Тэгэхгүй л нэг тийж болохгүй гэснээр маргааш нь өөрийнхөө хилийг эвдээл тий ингээд харч нэг юм юу штэ. Одоо юу гэдгийг ойлгомжгүй. Яаж ч болмоор юм шиг санагдах юм шиг санагддаг надад бол. Тэгэхээр нөгөө хил хязгаараа тогтоож байгаа бол тий өөрөө тэрийгэ тогтоон барих гэдэг нь бас айгүй чухал юм шиг. Тэгэхээр тэр чинь бас эргээгээд өөрийнхөө сэтгэл зүйн хувьд хэр тогтвортой, хэр төлөвшөлтэй байна вэ гэдэг зүйл бас тий их нөлөөлөх болов гэж бодож байна. Тийм хил хязгаар гэхээр миний хараад ингээд чиний хувьд хил хязгаар гэдгийг хинч мэдгүй чи өөрөө л мэддэг шүү дээ тий. Ингээд миний хувьд хил хязгаар юм бэлгийн хувьд энэ хил хязгаар биш шүү дээ миний гэдэг хүн болго өөр болохоо хил хязгаараа чи өөрөө олж танина чи өөрөө хил хязгаараа тогтоо шүү гэж бас хэлмээр санагдлаа. Өнөөдөр чи ямар юм хэлмээр их санагддаг өдөр ээ тий. Өдрөдрөө онцлог байна. Түрүүний ярьсан нөгөө нэг зөвшөлтслийн дүрм тэгээ гэрлэлтийн гэрээ гэд ингээд яриад байгаа. Эндгээр зүйлс чинь ер нь бол нөгөө хил хязгаарыг л тогтоож өгöd байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл ирээдүйд тий ирээдүйд өөрөөр хэлэх юм бол тантай яаж харилцаж болох юм нэг үгээр хэлбэл таны гэр бүл ирээдүйд ямар дүрм журам зарчимтай байх юм юуг тэнд хийж болох юм болохгүй юм тий өөрөөр хэлбэл хүүхдүүдийн хажууд хэрэлдэж болох юм болохгүй юм уу тий хэрэлдэхээр хоёлаа одоо тийм муухай үгийг хэрэглэж болох юм болохгүй юм уу тий анханасаа тэр зүйлийг хүн хэрэглэхгүй сурчдаг үстэй бид нар тэгдэг штэ тий харин нэгэнд хийгээд татцсан юм а болох бидэрт аягүй хэцүү байдаг штэ. Тийм. Тэгэхээр би нөгөө энэ зөвшөлтслийн дүрм гэдэг зүйл чухал шүү гэж хэлээд байгаа. Яагаад тэгэхээр эхнээсээ зөв
эхнээсээ эвтэх юм тогтоочих. Ядч л энэ хүн юунд дургүй, тэр хүн юунд дуртай, энэ дургүй тий. Тэгээ ядаж хүн энэ дүрм дээр өөрөө ажиллаад явж байхдаа нөгөө хүн хүртэл өөрийгөө таньж мэддэг байхгүй. Хүү шинээрээ би чинь ийм юмд амар хэмзгэлдэг штеп. Тэ надад ийм зүйл байхгүй л байхад бусдыг нь бол би хүлээн зөвшөөрч чадах юм байна ч юм уу тий. Зарим хүн одоо ингээд худалч хүн гингүүт худлаа ярих гэл тэнгүүт бүр ингээд ягцалдаг хүн байдаг штеп. Тэ төвчж чаддгүй тий. Тэгвэл надад хийцэж худлаа ярихгүй байх ч юм уу тий. За зарим хүн ингээд үнэнч байдлыг амар их мэлдэг. Үнэнчл байвал бусд нь окей гэж боддог хүн байна ч болно. Тэгвэл үнэнч байдал гэдэг миний хувьд аюул чухал. Тэгэхээр тэр юун дээр гэдгээ ингээд тэн дээр ярилцаж болно ч юм уу. Нөгөө нэгсэндээ ирээдүйд одоо би нөгөө түрүү нөгөө даатгал гэж хэлээд байгаа санаа. Ирээдүйд та хоёрын харилцаа эрсдэлд орохоос тий одоо бүр ингээд аюултай нөхцөл байдалд орохоос наан хамгаалж байгаа даатгал шиг л надад бол санагддаг. Яг хэрэгтэй зөвлөгөө нь бас яг одоо ингээд шинээрийнхөө хосууд энэ дээр анханасаа ингээд явхад 10 жил 20 жил болсон хүмүүс ч гэсэн яг өнөөдөр те хоёлын гэж подкастыг сонсоод нэрээ хоёлоо маргалтаад идэх сэдвүүдээ өөрсдийнхээ хүрээнд өөрсдөө ингээд нэг юм бичээд тэгээд тэрийг очиод бас батлуулж болох юм байна. Тийм. Тэрэн дээр манай дээр тэрж ажиллаж байгаа зөндөө хүмүүс байгаа. Тэгээд өөрсдөө ч гэсэн нөгөө айгу юу штэ мундаг одоо гэж би бодож хардгийн хүмүүсүүд байгаа. Ядгүй гэхээр өөрсдөө тэрийг айгу хөрхөн мөрддөг. Тийм. Яг нөгөө нэг олон жил амьдарсан юм чинь яг л өмнө сурснараа л явах гэдэг шүү. Тэгэх үед өөрөөсдөө зогсоох хүртэл дүрм тэндээ оруулаад өгчдөг. Хэрвээ ийм тохиолдолд яг ийм тохиол үзүүлэнгүүт энэ зүйлээ болно шүү ч юм уу те. Бүр ингээд нөгөө асаад хэрэлдээд болохоо хагаад ирэхэд за тэр үед тэгвэл за түр завсарлаа гэдэг хэлэхэд хоёулаа нэг цай уучаад ирэх шүү ч юм уу те. Тэгэхээр нөгөө нэг бид нар чинь амтнаас юугаараа ялгарч байгаа юм. Ухамсартай, оюун ухаан те. Тэрүүгээрэл ялгарч байгаа ш. Тэгэхээр тэр зүйлдээ бас юм хариуцлагатай хандах, бие биетэйгээ тохирсон тэр зүйлээ дагаж мөрдөхтэй зөрчихгүй байх гэдэг дээр тийм ач холбогдол өгч тэрийгээ дагаж чадж байгаа тийм мундаг ухамсартай хүмүүс байгаад би бас айгүйх баярлалтай. Манай нэг 10 жилийн нийгмийн багш тэгчихсэн байхгүй юу? Одоо отгоо тэр их ухаантай багш үйжээ. Өөрөө ч нийгмийн багш. Япон октоуда гэлээс. Октоуда Япон бүсгүйчүүд яадаг гэж ингээд нөхрийгөө орж ирэхэд нь Монгол эмэгтэйчүүд бол орж ирэнгуут л одоо өнөөдөр тэгээд ийм мөнгө төгрөг хэрэгтэй тэр үг чинь тэнцээ маад ингээд зодоо гэдэг тэгээд цон хаглаад гэд дуудагдсан байна гэд Монгол эмэгтэйчүүд нөхрөө ингэж өгтөж авдаг гинэ. Япон эмэгтэйчүүд болохоор ингээд нөхөр орж ирэнгуут ингээд баанда ус ийцэн байдаг байна. Тэ сайхан халуун баанд чинь нэг 15-аас нэг 20 минут хөвтөйт хаа. Би 15 санаж байна минут. 15 минут чинь нэг хөвтөйт хаа гэд ямар ч нөхцөл нөгөө халуун баанд хөвтөхээр өөрөө хэмжих болохоор мэдж байгаа байхгүй. Булчингоо сулрах байхгүй. Булчин сулрахаар хөөр автоматар тайвшрах байхгүй. Тэгээд ингээд тайвшруулж байгаа тэрнийхэн дараагаар хоолой эзнийхэн дараагаар л нөгөө асуудлуудаа хилдэг гиндээ. Тэгэхээр энэ нийгмийн багш ингээд тухайд ингээд бид нар хүүхд тахтаа стандараа ус мус гэлтгсэн чинь одоо утгаад ингээд тий хэдхэн өгүүлбэрээр нэрээ амьдралыг аятайхан шийдчих болох гаргалгааг хэлсэн юм байна л да. Тэр алтан цэцэг гэдэг. Тэр нийгмийнхэн багштай баярлаа. Тийм шүү дээ мундаг тий. Тэр чинь тэгээ бас нөгөө нэг одоо эрэг сэтгэлзэл дээр бас үздэг шүү дээ. Нэг соёлын ялгаа гэдэг тий. Тийм. Тэгэхээр нөгөө Япон хүмүүс маань бол ер нь ийм гэрлээд нөгөө эмхтэй хүн илүү хүлцэнгүүлтэй манайхныг бодвол тий яг нөгөө хүлцэнгүү гэхээсээ илүү соёл нь тийм. Надад бол тийм хүлцэнгүү соёл юм шиг санагддаг ингээл тий. Яг нь манай чинь эсвэргээр гэртээ байгаад хүүхдээ хараад тэр гэрийн эзэгтэй ажил гэдэг чинь өөр асар том соёл байхгүй. Бүр ингээд нөгөө нэг одоо өдрийн хоол бэлдэж өгөхөд тэр хоолоороо баг хүүхдүүд нь өрсөлддөг. Ээж нь бүр тэр баг ингээд урлагийн бүтээл шиг тийм өдрийн нөгөө бенто бокс эдэр хийдэг тий. Тэгээд тэр одоо нөгөө халуун баан гэдэг чинь юуны Японд бол ерөөсө хүн болгон өдөр тутмаа ордог тийм өдргээд тийм соёлоосаа бас их үүдэлтэй байх шиг надад санагддаг. Авч хэрэглүүлэх гоё юм байна. Тийм. Соёлын ялгарууд байгаа. Манай Монголын эмэгтэйчүүд чинь бол харьцангуй бид нар ч эрсдэл суур амьсгалаа амьсгалаасаа тэгээд илүү дайчин чанар байдаг. Илүү байдаг. Тэгэхээр яг бас яг хүлцэнгүү
байхад бол хэцүүг ойлгож байна. Гэхдээ нөхцөл байдал одоо бид нар нөхрүүд дайнд яваад бид нар арга гэрээ одоо хариуцж үлддэг үе өнгөрсөн чинь тэгэхээр бид нар ч гэсэн бас аяда уян хатан байвал бас зүгээр юм шиг санагдчихээн тий. Гэхдээ нөгөө надад бол тийг санагддаг эмэгтэй одоо яг хаасайг л их ярьдаг л та нөгөө эмэгтэй хүний хатан ухаан гэл тий. Тэгэл эмэгтэй хүний зөөлөн чанар гэл тий. Угаасаа эмэгтэй хүнд чинь тэр юм чинь байглаасаа байгаа байхгүй юу? Яа тэгэл байглаасаа эмэгтэй хүн л нөхөн үрчдэг. Эмэгтэй хүнд угаасаа хайрлах чадамж нь эрэгтэй хүнээс илүү. Яад илүү вэ гэхээр хэрвээ байглаасаа тэгж өгөөгүй бол эмэгтэй хүн хүүхдээ өсгөж чадахгүй шүү дээ. Тэр олон хүүхдийг хөхүүлээл ингээл өсгөл одоо за 3 хүүхдээ гэр бүл гэж бодъё. Хүнтэй суусан гэж бодъё. Тэгвэл дор хаяж тэр эмэгтэй 3 хүүхдээ төрүүлж одоо зөвхөн хөхнөөс нь гаргахын тулд 6 жилээ зориулсан байгаа биз дээ. За 10 жил амьдарсан гэр бүл одоо 3 хүүхдээ гэж бодвол тэр эмэгтэй хүн 6 жилээ зөвхөн тэр хүүхдүүдээ гидсэндээ тэгээд хөхүүлж зориулсан ба шүү дээ. Тэгэхээр чинь 4 жил нь яаж байгаа юм? Тий. Яг тэр хүн чөлөөтэй байгаа зү дээ. Тэгэхээр чи эмэгтэй хүний нөгөө уян хатан байх тий. Эмэгтэй л хэрэг байх, тэр эрхэлдэг байх, найланхаа байх гэдэг тэр зүйл чинь өөрөө эрэгтэй хүнээсээ маш их шалтгаална гэж бол би боддог. Яагаад тэгэхээр хэрвээ ингээд одоо 10 жил гэж бодоход 6 жилд нь тэр эмэгтэй зөвхөн хүүхдээ гидсэндээ тэгээд хөхүүлээд өхнөөс гарах тэр хугацааг зориулж байгаа. 4 жилд нь л тэр хүн тэр гэр бүлийн ярилцаанд эмэгтэй хүн өөрөөрөө ажил хөдөлмөрлөөд ингээд сул чөлөө эрх чөлөөтэй тэг яг эрэгтэй хүн шиг ингээд явах юм шүү дээ. Тэгэхээр тэр зүйл дээр нөгөө эр хүний дэмжлэг буюу тийм одоо тэр хүүхэд өсгөх, төрүүлэх, гармоны өөрчлөлт гэх тэр болгон дээр маш их чухал төлөвлөлтөө. Яг үнэ. Би бүр нэг энэ сэдвэр нэг рeel ганц рeel хийчихгээл яг л саяны нөгөө тэр төрхийн дараах одоо төрхийн өмнөх гээд нөгөө дааврын өөрчлөлтүүд тий бидний сэтгэл зүйн байдал ойлгогдох хайрлах хэрэгэлцээний талаар зориг өрөхгүй л байгаа. Нэг рeel хийчихгээд би одоо нэг жил гарan бодож байна. Тэрийг бүр ингэ шивэд бүр ингэ гаргаад тавьсан баг. Зоологийн маань хувьд бүр эмчгүй юм чинь бүр гоё дааврын яг юу болтгийг хийвэл ирчүүд маань бас их ойлгондоо тийм ээ. Тэгээд тэрийг би бэлтчихэд яг зориг өрөхгүй. Одоо энэ нөгөө подкаст бол яг бус мэдлэгтэй ухаантай хүмүүсийг ураад за энэ одоо бэлгээ гэхэд за энэ хүн гэр бүл ярил бол минь хүн мэдэн штэ тий хуулиараач ажиллаж ирсэн сэтгэл зүгээрээ ч ингээд одоо ажиллаж байгаа гэд мэдэх хүмүүсээр нэрлэлж байгаа. Өөрийгөө тоогоод би нэг рeel хийчихье гэхэд одоо одоохондоо л өөрийгөө чамлсан хэврээл жоохон голоод л энэ одоогоороо тий. Тэгэхээр хоёулаа сая тийм эмэгтэйчүүдийн байглаас өгсөн энэ байгалийн хууль тий энийг бол бурхан үнэхээр харамгүйгээр эмэгтэйд заяасан. Эцсийн эд тэр Монгол их хаадыг хацтал төрүүлсэн байхгүй. Монгол эмэгтэй хүн Монгол хаадыг төрүүлсэн байхгүй. Тэ? Би бол тэгж хэлэх дуртай. Тэ? Тэгэхээр нөгөө надад эндээс нэг ийм юм санагдаад идэв юм мартаагүй дээр хэлж чинь түрүү хэлсэн шүү дээ. Эмэгтэй хүний уян зөөлөн тэр эрх танх тэр зүйлийг нөгөө нэг одоо юу гэдгийг яг одоо тэр байгалийн тэр өгдлийг нь идэвхжүүлэхэд хажууд нь байгаа эр хүн маш их нөлөөтэй. Яг нөгөө төгөр эрэгтэй хүний эрэгтэйлэг хүчрхэг те одоо шийдвэр гаргах чадвартай ч гэдэг юм уу те тэр манлайлах тэр зүйлийг бас хажууд нь байгаа эмэгтэй хүн бас одоо нөгөө өсөх үү яах үү гэдэг бас айгүйх нөлөөтэй. Тэгэхээр энэ хоёр маань бие биесээ харилцан хамааралтай. Тэгэхээр энэ дээр нөгөө тэнцвэрийн загвар чинь дахиад ороод ирнэ. Тэ? Дахиад ороод ирнэ. Одоо нэг юм яг гой загтансан газар яг юм ажиллаа хүмүүс ингээл эмэгтэй хүн тэ эмэгтэй хүн хайрлагдах юм бол гэл тэгдэг шүү дээ. Нэрээ эмэгтэй хүнээс шалтгаалаад эр хүн бас одоо хямар сүлттэй золбоотой цог золбоотой тэ ажлын бүтээмжтэй ах нэрээ эмэгтэй хүнээс шалтгаалдаг шүү. За хоёулаа түрүүнээс хойш ингээл ярьлаа шүү дээ. Тэнцвэр гэл нэг юм дөрөв л талбарт нэг л юм байх юм ээ тий. Энэ ингээл ихтүүл болохгүй юм байна. Дагдуулаас болохгүй юм байна. Ингээд байж байл нэг юм 25 байж ингээд 100 болчихвол уг нь аятайхан болох гэдэг юм бэ тий. Тэгвэл хоёулаа ингээд болохгүй талаар их ярьлаа тий. Энэ хэрвээ энийгээ барьчвал
Тэ хэрвээ энийгээ бид нар баримталжуулъя ийм байхыг жоохон ч гэсэн хичээвэл бидний амьдралд ямар эерэг нөлөө үзүүлдэг вэ тэ энийг одоо ингэ мэдэхгүй байж байгаад одоо миний найзын хосуудад ингээд гэр бүлийн харилцаанд ингээд зөвлөсөн байгаа шүү дээ тэ энэ тэнцвэрийн загварыг заагаад өгсөн чинь тэ энэ нөгөө хуулийг ойлгуулад өгсөн чинь их тийм байсан хосууд ийм болоод ирсэн ингээд гоё кейс байгаа гэж бодож байна. Яг зөвлөгөө сургалтын үеэр бол хувь хүний тэнцвэрээс гадна дахиад гэр бүлийн тэнцвэр гэж орж ирдэг. Тэгэхээр энэ дээр ингээл бүгдийг ярихаар угаасаа бүр нөгөө хүндээ ойлгогдох болчих واخ гэдэг үгнээс нөгөө эрэг сэтгэлцлийнхаа тэнцвэрийг яриад байгаа шүү дээ. Ер нь яг ингээд тэнцвэрүүдийг ойлгуулад ирэхлээр хүмүүс цаанаасаа ингээд шал өөр болж эхэлдэг. Одоо эхнэр нь хүртэл ярьдаг манай нөхөр бүр ингээд надад туслаад идэг болцсон. Гэдэг юм уу тий. Тэгээ эн чинь нөгөө давхар зөвлөгөө явж байгаа учраас ер нь бол ингээд гэр бүлийн амьдрал одоо зөрчилдөн үсээд тахад тий. Эн чинь хоёр хүнээсээ л болоод байгаа байхгүй юу. Энд чинь хоёр шал өөр өгөгдөлтөй хоёр хүн л нийлцсэн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр хувь хүний зөвлөгөө аягүй чухал байгаа гэдэг. Тэгэхээр одоо нэгсэндээ дахиад нөгөө одоо нэгэнт л эрэг сэтгэлзлийн тэнцвэрээ ярьсан тэрүүгээрэл яриад дуусгасан дээр баг тий. Дахиад одоо нөгөө гэр бүлийнх рүү орохоор бүр ингээд хитрхи том болчихно. Тэгэхээр зэрэг одоо ингээд хүний амьдралын дөрвөн тэнцвэрийн тал байна гэж яриад байна. За тэгвэл одоо цөмөрө чеклээд үзье л гэж бодъё л доо. Бие махбод гэдэг талбар байна. За энэ дээр одоо юу гэдгийг ийм богино хугацаанд бид нар маш юм богинохон байдлаар л яахгүй л ойлгохдохгүй шүү. Тэгэхээр бие махбод гэд ойлгоход бид нар хамгийн түрүүнд энэ бидний махан биеийг ярьж байгаа гэдгийг ойлгож шүү. Тэгэхээр та өөрийнхөө бие махбодод хэр анхаарал хандуулдаг юм. Тэ? Хэр ач холбогдол өгдөг вэ? Тэ? За хэрвээ одоо таны бие махбод байнга өвдөөд идэг бол тэ байнга ингээл бие махбод дээр чинь зовиртой, шаналгаатай, ядралтай, стресстэй байвал тэр зүйлтэй гэр бүлд чинь хэр нөлөөлж байна? Тэ? Тэрнээсээ болоод та гэртээ ороод уурлаад байна уу? Эсвэл гэр бүлдээ хүчин чармаалт нөгөө үйл ажиллагаагаа зарцуулж чадахгүй байна уу? Гэр бүлээсээ нөгөө хүлээх ёстой хариуцлага хүлээж чадахгүй байна уу? Тэ? Тэгэхээр нөгөө хүндлэл гэдэг зүйлийг бид айгүй хүсдэг штэ. Хүн болгонд хүндлэгдэх, хүлээн зөвшөөрөх хэрэгцээ байгаа. Тэгэхээр хүндлэл гэдэг юм гэр бүл дотор нөгөө оршин тогтнохын гол үндэс нь бол хариуцлага үстэй тий. Та одоо өөрийнхөө үүрэг хариуцлагаа хэр сайн биелүүлж байгаа вэ? Тэрнээс тэр хүндлэл гэдэг юм чинь ингээд автоматар дагаад өсдөг. Тэр гэрт хэн их үүрэг аваад хариуцлага хүлээгээл те байна. Тэрний ингээд юу томроод идэг үстэй те. Магадгүй одоо эхнэр нь илүү их санхүүгийн орлого олдог. Эхнэр нь бүх асуудал дандаа нөгөө шийдвэр гаргадаг. Ийм байгаад ирэхээр хүүхдүүд хүртэл яадаг үлээ. Аавыг хүндлэх байлаа. Тийм зүгээр л ээжээсээ бүх юм асуугаад ээж нь ок гэвэл ок болол ингээд явчихдаг те. Тэгэхээр зэрэг хүндлэлийг хүсэж байгаа бол яах юм? Та өөрөө тэр гэр бүлд хүлээж байгаа үүрэг хариуцлага жоохон нэмээд өгөө тий. Тэр чин жаахан багтаад нөгөөдөг чин буураад байгаа юм биш байгаа даа гэдэг дээр бас анхаарах нь шүү дээ тий. Тэгэхээр сайн нөгөө бие махбод ярьж байгаа яг нөгөө бие махбод чирээ өвдөд идэг ч юм уу тий. Ингээд одоо юу гэдгийг бид нар энэ бие махбод чинь эрүүл саруул байж иж бас өдөр тутмын амьдралаа хэвийн үргэлжлүүлнэ шүү дээ тий. Тийм тэрнтэй холбоотой байж бол дараа нь тэгвэл одоо тэр ажил карьер гэдэг талбар юм тий. Та яг тэрэндээ хэрэг анхаардаг юм. Бүх анхаарлаа тэнд өгчөөд идэг юм уу? Аль эсвэл та ерөөсөө ажил хийхгүй гэртээ хөвтөд идэг юм уу? Тэ? Энд чинь яг ажилдаг байх, тэ? Амрах үедээ амардаг байх, тэнцвэртэй байх хэрэгтэй үстэй, тэ? Тэгэхээр магадгүй та ажилдаа огт анхаардгүй бол одоо эхнэр чинь юм уу, нөхөр чинь ч юм уу одоо хэлэх нь шүү дээ. Чи ер нь тэгж ярих юм бол энэ гэр бүлд ямар үүрэг юу лээ? Тус нэмэр оруулсан энэ төр гэл ингэдэг те. Тэгэл ингээл уурлаад эхэлдэг те. Эсвэл ингээл хит ажиллаад ажил гээл ажил дээрээ хон жинжөөд ч юм уу эсвэл ингээл амралтын өдрөө ажиллаад ахаар те. Чамд ер нь ажлаас чи өөр юм байд юм уу? Гэл ингээл те. Бидрийг чи барыг тоодгүй үстэй. Гэл энэ тэнцвэр алдаад байгааг хэлээд байна шүү дээ те. Тэгвэл харилцааны талбар. Тэгвэл харилцаа холбоон дээр та хэрэг анхаардыг. Одоо бид нар ихтэй нэг зөвхөн одоо бол гэр бүл дээр л ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр гэр бүлийн харилцаан дээр та буюу тэг гэр бүл дотор байгаа гишүүдтэйгээ харилцаан дээр та хэрэг анхаардыг гэдэг юм баа зү. Харилцаан дээр хэрвээ та аягүй сайн анхаардаг бол одоо гэр бүл чи халуун дулаан нэгт бахна шүү дээ. Нэгт. Хэрвээ та гэр бүлийн харилцаан дээр их нэртэйгээ харилцаан дээр анхаардгүй бол нэг хол хүндий тэ нэг хамт байгаатай нэ байхгүй ч юм шиг байгаа ч юм шиг дундуураа нэг хамтай ч юм шиг тийм байх нь шүү дээ. Магадгүй одоо та их нэртэйгээ нөхөртөөгөө хэрэлдэнгүүтээ үгүй би ингэж бодсон байхгүй юу уг нь
Чи яг намайг буруу ойлгочихжээ гэд ингээ ярилцахын оронд шууд уурлаад хаалгаас аваа гараа авчиж гэнэ үү? Аль эсвэл гэртээ харихгүй ажил дээр ажиллаа хийгээл суугаад байна уу? Тэ? Хэрвээ одоо тэгж байгаа бол та харилцаа холбоогоо яах нь анхаарахгүй байна буюу харилцаа холбооныхоо талбар дээр ч асуудал үүсээд байхад тэрийг зулгсан биш тийм шийдээд оролдоод байна гэсэн үг шүү дээ. Тэгвэл дараагийн талбар маань утга учир шүү дээ. Амьдралын утга учир талбар. Тэгвэл тэр утга учир талбар дээр жишээлбэл та одоо хэр анхаардгийг, амьдралын утга учирын талаар та хэр их боддгийг, магадгүй та ер нь хүлийн тухай бодож үзсэн үү ч юм уу тий. Тэгээ нэг сая яг энийг ярьжсэн чинь нэг юу санаанд орчлоо. Нэг багш маань ярьжсэн баха. Нөгөө хэрвээ 40 нас хүртлээ билүү амьдралын утга учирын талаар та ер нь эргцүүлж бодоогүй бол тий бодож байгаагүй л 40-оос хойш танд энэ үнэхээр асуудал болох болно гэдэг. Тий. Тэгэхээр зэрэг нөгөө амьдралын утга учир гэдэг тэр зүйлийн талаар бас яах нь вэ? Талаар та ер нь юу гэж боддгийг хэр их анхаардаг вэ тий? Тэр утга учир талбар дээр та хэрвээ анхаардаг байвал одоо юу гэдгийг ач холбогдол өгдөг байвал та тийм сонин одоо зарим хүмүүс бүр ингээ гайхаж үгүй ямар сонин тий үнэт зүйл нь дэс дараа нь алдагдсан юм шиг ачуу үйлдэл хийдэг хүн бэ ч гэдэг юм уу тий тэр зүйл гэсэн үг шүү дээ тий тэгэхээр одоо энэ дөрвөн талбараа ингээ чеклээд үзэрэй л гэж хэлэх гээд байгаа. Яг үнэ. Ойлгомжтой чадсан уу? Ойлгомжтой тийм. Ааха. За хоёулангийн чинь ярилцлага сайхан өгөөжтэй болж гин гэж бодож байна. За ингээд өдөө хүртэл хоёулаа ярилцахад манай бэлгээ маань энийг зулаа асууцсан бол би хүмүүст хэлээд өгчмөр байсан да гэд тийм бодож байгаа үлдээсэн асуулт юу вэ гэд асуумаар байна. Сүүлийн одоо хариултыг нээлттэй үлдээе яа бэлгээтэй. За одоо зөндөл их ярьлаа да бүр нэг айгуу тийм энийг асууцсан байгаасаа гэж бодсон зүйл бол үлдсэнгүй. Тэгээд яг одоо сүүлийн хэлмээр аавгүй хэлээч л гэж байгаа тийм. Тэгэхээр би ер нь ингээд нөгөө өөрийнхөө зүгээс тийм өөрийнхөө зүгээс хэллээч гэвэл хүмүүсийн гоё нөгөө нэг суур хандлага эерэг болгох дээрээ л илүү төвлөрөөрэй гэж л хэлэндээ. Яагаад гэхээр эерэг хандлага гэдэг өөрөө аюу тийм чухал байгаад байдаг. Хүний сэтгэл зүйн эрүүл мэндэд ч тэр одоо биеийн эрүүл мэндэд ч тэр тий альва зүйлээс ингээд дандаа юм сөрөг асуудалтай эсхийг ингээ хараад байхаар хүн одоо тэр асуудалтай зүйлс л харагддаг тий. Харин илүү эерэг боломжтой сайн талыг нь хараад ах юм бол хүнд дандаа гарц гаргалгаа тайвшрал тий илүү их одоо бүрэн дүүрэн байдал ч гэдэг юм уу тийм сайн зүйлс нь илүү нэмэгдчихэд. Тэгэхээр зэрэг эерэг альва зүйлд тийм эерэг байгаарэ тэгээ илүү юм талархалтай байгаарэ. Тэгвэл эерэг байгаарэ гэхээр энэ дээр бас нэг юу зүйл байдаг. Сөрөг зүйл эерэг дээр бас гарч ирдэг тий. Үнэхээр таагүй сөрөг нөхцөл байдлыг хүчээр эерэгжүүлээд байх сэтгэл зүйн хамгаалалт бас байж болно. Тэрийг бол би хэлээгүй. Зүгээр юм альва зүйлээс юм аяндаа та талархалтай зүйлсийг нь хараад талархаад авах тусам нөгөө эерэг зүйлс нь илүү сайн харагддаг. Тэр зүйлийн талаар хэлж байгаа шүү. Тэгээд эерэг байдлаа нэмэгдүүлээрэй л гэж хэлье да. Баярлалаа. За өнөөдрийн Зулаагийн дотоод аялын подкаст үүгээр өндөрлөж байна. Олон сэтгэл зүйч урьж байгаа. Бид нар хэдийгээр нэг сургуульд сурч төгсөөд тий нэг сургалтанд хамрагдсан ч гэсэн хүн болгоо өөрийнхөө өнцгөр харж хүн болгоо өөрийнхөө ажил туршлагаар одоо өөрийгөө өгүүлэх учраас олон сэтгэл зүйч би урьж оролцуулах гэж хичээдэг юм аа. Тэгээд өнөөдөр Эрдэнэлэг гэдэг сэтгэл зүйчийн сэтгэл зүрхээр аялахыг дотор нь ороод сэлхийг хичээлээ. Хоёртой хамт байсан. Та бүхэнд баярлалаа. Баяртай. За баярлалаа Зулаадаа.